Монголын төр цэргийн зүтгэлтэн Монгол улсын баатар Ардын цэргийг үндэслэн байгуулагч 1921 оны хувьсгалын удирдагчдын нэг Халахын Цэцэн аймгийн Ёст байсан хошууны харьяат 1893 оны 2-р сарын 2-нд төрсэн Ис Жамен Шав орж Монгол бичих сурсан 1909-1910 онд Хүрээ Хяхтын их замын Хүй Мандал Бургалтай Төмөт өртөөнд улаан нэхэж байв. 1911 оны 12-р сард цэрэг татагдаж Хужир бодлонгийн цэргийн алба цэргийн баг дарга бэлтгэх сургуульд орж суралцсан 1913 онд төгсөж Пүлэмат сумынгийн жагсаалын дарагаар төмөлдөг ажиллажээ. Сургууль сайн сурсны учир 5-р зэргийн жинс тогсын отог өдөрцөн зэргээ сайнаар сурган боловсруулсны төлөө 1915 оны 4-р зэргийн жинс тогсын отог 1917 онд зүүн болон зүүн өмнөд хязгаарт хятадын зэргийн эсрэг байлдаанд ирэлтэхээр тулалдаж 3-р зэргийн жинс 1919 онд хууль шаштар хэвлэх газарт сайнаар зүтгэсний тул дэд зэргийн жинс тогсын отог тус тус шагнагдсан. Хүрээний бүлгийн гишүүн зөвлөлт орсуулсаас тусламж ухаар отсон төлөөлөгчдийн 3-р хэсэгт явсан Чоосонгийн хамтаар Ирхүү хотноо Дорон дахины ард түмний секцэд харьяалагдсан хувьсгалын бэлтгэл ажлыг хангахад чухал үүрэг гүйцэтгэсэн. 1921 оны 2-р сарын 9-нд бүгд ерөнхийлэн захирах жанжинаар төмөлөгдөж зэвсэгт хүчнийг байгуулж Монгол орныг чөлөөлөх байлдааны ажиллагааг үдэрсэн. 1921 оны 7-р сарын 10-нд Ардын засгийн газрын цэргийн яамны сайд бөгөөд бүх цэргийн жанжин төмөлөгдөн улс орны аюулгүй байдлыг хангах үндэсний байдлыг цэрэг байгуулах үйл хэрэгийг үдэрсэн. Арчилсан өөрчлөлтийг эхлүүлэх, гадаад харилцааг хөгжүүлэх талаар идэвхтэйлэн ажиллаж зөвлөлт орс улсын засгийн газартаа хийсэн хилцээрт оролцсон. Улс үндэснийхээ хувь заяаг шийдвэрсэн дайн байлдааны цагт бүх цэргийн жанжин Сүхбаатар ард түмний дунд өндөр нэр хүнд алдартай байж нийт арчилсан чиг шугамыг тууштай баримтлсан үнэнч шударга байдлаараа ялгарч ив нэгдлийг эрхэмлэж байсан түүнийг үндэсний баатар шинэ Монгол улсын их үеийн гол удирдагчдын нэг болгочий. Сүхбаатарын гавьяаг үнэлэн 1922 оны 1-р сарын 10-нд зөвлөл социалист бүгд найрамдах холбооны орос улсын улаан түгийн одонгоор 9 сарын 23-нд Монгол улсын зөрөгт баатар байс цолоор шагнажээ. 1922 оны эцсээр цэргийн яамны сайдаас чөлөөлөгдсөн. 1923 оны 2-р сарын 20-нд өвчний улмаас нас уржээ.